Гэр бүл хүүхдийн зуслангийн ажил ундарсаа. За, бид бүгд өдийн цайндаа орж байна. За, Зайран ахын хийсэн жимби буюу үхрийн өвчүүгээр, өвчүүний махаар хийсэн янзын гоё жимби ах маань хийлээ. За, тэгээд бөөндөө сайхан гадаа агаартаа сайхан сууж байгаад энэ сайхан зоогийг одоо хүртгэж байна. За, ярьж байхад л би өөрөө бас шүлс гоожоод байна үгүй юу. За, тэгээд дулаан цаг ирчихвэл ингээд агаарт суугаад л хоол ундаа зооглох ч мөн сайхан шүү дээ. Ямар амттай. Хамгийн амттай юм. Янз юм. Сүүсний тоосонд ингээд хаасан. За. Гоё гоё. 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 Энэ өдийнхээ цайнд орж байгаа юм. Өдийн цай. Ажил хөдөлмөрөө хийж байгаад өдийн цайнд. Ах жимби тасархай юм. Зовлоо зовлоо. Энэ зүгээр юм. Өөрөөс нэг нь хуцсан гэдэг. Хар муухтай юм. Нөө гэж юм яа тэр. Хар муухтай. Энэ юм уу? Үхрийн өвчүүний мах. Хамгийн гол нь гадаа.